Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгүйг одоо хүргэе. Манай улсад коронавирусын халдварын тохиолдол буурахгүй байна. Үүнийг дагаад өвчтнүүдийг хэвтүүлэн эмчлэх орны хүрэлцээний асуудал тулгамдж эхэлж байна. Тэгвэл Ярмагт байрлах хотын захиргааны шинэ байранд 145 ор дэлгэн коронавирусын халдвараар өвчилсэн иргэдийг маргаашнаас хүлээн авахар болоод байна. Нийслэлийн засаг дарга нийслэлийн онцгой комиссын дарга Сумья Азар газар дээр нь очиж ажиллаа. Манай сурвалжлагч Цогт Баяр, зураглаач Ариун Туяа нарын бэлтгэсэн сурвалжилгаар хөтөлбөр эхэлж байна. Хаанул дүүрэгт байрлах нийслэлийн засаг даргын тамгын газрын шинэ байранд коронавирусээр өвчилсэн 145 иргэнийг хүлээн авахор дэлгэлээ. Өнөөдрийн байдлаар гэрийн тусгаарлалтанд 20,000 иргэн байгаа бөгөөд зарим хүндэрсэн иргэдийг эмчлэхт хэвтийн эмчлэх шаардлагатай байгаа. За тиймээс энэхүү байранд яралтай дүүргийн тусламжийн төвийг ажиллуулж дүүргийн эмчилгүүдэд ор сулрах хүртэл иргэдийг хэвтийн эмчлүүлэхээр болжээ. Улаанбаатар хотын юуны нутгийн захиргааны 2 дугаар байр. За энэ одоо байрыг бас энэ ковид туссан иргэдэд бас яралтай тусламж өршгөө үзүүлэх чиглэлээр бид зохион байгуулалтанд орж шуурхай ажиллах хэрэгтэй гэдэг юм чиглэлийг өгсөн. Тэгээ энэ хүрээнд одоо манай хэлбэл бас боломжоор ер нь бүхний өчрөөл ажиллаж чинь. Тэгтэл ер нь бид нарт хоног хугацаа их одоо давчуу байна. Хоног нэг гисэн одоо өдөр одоо нэг гисэн өвчтнийг одоо авах цаашгүй шаарлалтаа байна. Цөөхөн монголчууд шүү дээ. Нэг үүхэд бидний холуулаа 20 30 сая биш, бид нар 300 сая биш шүү дээ. 3 сая 200 мянган монголчууд байна. Тэгээ одоо жирэмсэн ихчүүд өндөрч чинь нөхцөл байдал бас амаргүй байна. Тэгээд засгийн газар бол нийслэлийн өдрүүлгүүд бол өнөөдөр бүх хчээрэл одоо шинэ ажиллаж байна. Хөнгөвчтэй болон биеийн байдал хүнд хүмүүсийг 2 өөр танхимд байрлуулгаа эрчимт эмчилгээний 15 ор дэлгэжээ. За мөн танхимууд бүгд камер жуултаа бөгөөд эмчилгээний явц нөхцөл байдлыг хянах боломжтой юм. Хүчил төрөгчийн боллоонууд байрлуулах шугам өнөөдөр тавьж дуусны дараа маргаашнаас өвчтнүүдэд авч эхлэх юм байна. Эмчилгээний ор одоо сулрч өгөхгүй байна л да. Ягаад гэвэл сүүлийн хэдэн 7 хоногт бол эмнэлзүүн шинж тэмдгүүд бас өөрчлөгдөд ялангуяа жирэмсэн эхчүүд бас хүндэрч байна. Дээрээс нь эмнэлэгт хэвцсэн хүмүүсүүдийн эмчилгээний ор хоногийн хугацаа нэмэгдчихэ. За эмнэлэгт хэвчж байгаа хүмүүсүүдийн дотор хүнд болон хөндөвтөр маш хүнд хүмүүсүүдийн тоо эрс нэмэгдчихэ. Өнөөдөр бол 54.5% эзэлж байна. Тэгэхээр энэ хүмүүс бол зөвхөн 7 юм 10 хоногийн дотор эмчлэгдэхгүй зарим нь 20 хоног тэрнээс ч илүү хугацаагаар эмчлэгдэх учраас уушгинд байгаа процесс шимэгдэж хэвийн болтлоо хугацаа алдаад байгаа учраас эмнэлэгт эмчлүүлэх ор байгаа ч гэсэн тэрэн дээр эмчлэгдэж байгаа хүмүүсүүдийн одоо эмнэлгээсээ гарахгүй ороо одоо эргэлт удаашраад байгаа учраас бас орны хөдөлсөн муу байна. Тийм нөхцөлд яг харахгүй яралтай тусламжийн төвөөрөө дамжуулаад тусламж үйлчлэгийг цаг алдалгүйгээр аваад дараа нь ор гарахаар сулрсан орон дээр энэ хүмүүсүүдэд шилжүүлээд ажилуулад эмчлүүлэх ийм л зорилготой ажиллаж байна. Улсын 1-р болон 2-р эмнэлгийн резидент эмч нараас энэ жил төгсөж байгаа дадлагтай эмч нар залуу эмч нарыг ажилуулахаар төлөвлөж байгаа маа. За нийт 64 эмч, 64 сувилагч, 64 туслах сувилагч ажиллаж, нэг удаагийн ээлжинд 6 эмч, 16 сувилагч ажиллахаар төлөвлөлжээ. Улсын онцгой комисс эрүүл мэндийн яамны шийдвэрийн дагуу эмнэлгийн яралтай тусламж